Улс орхаа хүнд үлдрийн яамны өдөрлөгт экспортын 86% улсын нэгдсэн төсвийн орлогын 1/4-ийг дангаараа бүрдүүлэх салбарын 40 гаруй аж ахуйн нэгж оролцсон байна. Эрс баялагын салбар нь 2018 оны эцсийн байдлаар дотоодын нийт бүтээгдэхүүний 23.5%-ийг энэ оны эхний 7 сарын байдлаар аж үйлдвэрийн нийт бүтээгдэхүүний 72%-ийг за улсын нийт экспортын 88.2%-ийг за гадаадын нийт хөрөнгө оруулалтын 64%-ийг за улсын төсвийн нийт орлогын 40% дангаараа бүрдүүлж байгаа юм а. Улсын хэмжээнд бол геологийн салбарын төвхөө одоо хөгжлийн явцыг 2 үе шатаа хэрэгжүүлдэг. Бид нэгт бол одоо засгийн газрын өөр бодлогоор ер нь стратегийн салбар бол геологийн салбарын судалгааг бол улсын төсөв өрнгөөр бол нэгт хэрэгжүүлдэг байгаа. А хоёрт бол эрсдэлтэй салбар бол ашнал хулын айгуулын салбар бол бид хувийн хвшилтээр тулгуурлан хөгжүүлж ирсэн юм уламжлалтай. Сүүлийн 30 жилийн хувьд бол тийм. Өмнө нь саяны аль аль салбарыг нь бол улсын төсөв өрнгөөр хийгддэг юм тогтолцоотой байсан. Яг хонгос хугацаанд бид бол яг хайгуулын хувьд бол нийтдээ хайгуулын цоршил олгох юм салбарын хувьд бид 11 дөрвөн улсын төсөв өрнгөөр улсын төсөв төлрүүлээд бол байж байгаа. За өдөрлөгт улсын урдаа барьдаг томоохон үйлдвэрүүд оролцсон. За тухайлбал Эрдэнэт үйлдвэрийн төрийн өмчит үйлдвэрийн газар энэ оны эхний 8 сарын байдлаар 394,000 гаруй тонн зэсийн баяжмал, 3,343 тонн молибдений баяжмал үйлдвэрлэжээ. За улсын төсөвт 688 тэрбум төгрөгийг төвлөрүүлсэн байна. За Эрдэнэт үйлдвэр маань жилд 32 сая тонн өдөр боловсруулдаг. 630 гаруй мянган тонн зэсийн баяжмал, 6000 орчим тонн молибдений баяжмал гаргадаг байгаа. Цаашдаа өдөр боловсруулалтыг нэмэгдүүлэх, бүтээгдэхүүн гаргалтыг нэмэгдүүлэх зорилгоор 6 том төсөл хэрэгжүүлэхээр ажиллаж байна. За Эрдэнэс Монгол компани бол гадны одоо томоохон хөрөнгө оруулагчтай хамтарч ажилладаг. Дотоодын хувийн компанитай 4% хэвшлийн хүрээнд бас түншилж ажилладаг. За бие даагад бас төсөл хэрэгжүүлдэг. Одоо маш олон төрлийн одоо хувилбараар энэ тодорхой төслүүдэд явуулах чиглэлээр ажиллаж байгаа. За мөн одоо метаны хайгуулын төслөө бид нар эхлүүлчихсэн. Өрмүүдээ бол тавиад ерөнхийдөө бол 5 толгойн бүлэг орд дээр метаны хайгуулын тодорхой үр дүн гарцсан байж байна. За энэ жил улсын төсвийн хөрөнгөөр 24.6 тэрбум төгрөгөөр геологийн судалгааны хэрэгжилтийг ханган ажиллаж байгааг албаныхан хэлж байна. За энэ судалгааны геополитикийн ач холбогдолтой судалгаа гэдгийгч мэрэгчлэнүүд онцллоо.